Очоосаа Дотгонбаяр сайд сайн ажиллаж байгаа. Харилцааг стратегийн түншлэлд хүргэх хэмжээнд за мянган сурлын сангийн 350 сая долларын тусламжийн асуудал, өөрөөр хэлбэл Улаанбаатар хотын цэвэр усны хангамжийн асуудлыг шийдэх энэ төслийг амжилттай хөгжүүлж бүтээсэн. За одоо татах гээд байгаа энэ ерөнхийлөгчийг Америкт аваачиж альчлуулсан. Одоо ийм л одоо хоёр орны энэ хамтын ажиллагааг их сайн авч явж байгаа л элчин сайдалтай. Одоо тэгээд боловсролын хамтын ажиллагаа, коронавигийн вакцин, Америкийн төрийн өндөр албан тушаалтнуудын альчлалгээд эд одоо ажлууд явж байгаа юм лээ. Би бас мэдээлэл авсан. Яг үгүй одоо зарим хүмүүсийн ерөнхийлөгчийн сонгуул өгцсөн одоо улс дамжсан улсаа гутаасан хар пиарын л золиос болж явах шиг байна. Өмнөх ерөнхийлөгч бас нэг ерөнхийлөгчийн сонгуультаа тааруулаад энэ хүний эхнэр хүүхдийг нь өөртөө цог хонголдоод амьдралын сүрүүлж яснаг одоо бид бүгд мартаагүй л байгаа. Яатсан ч хөв заяатай хүн юм. Манай хонглын эцдийн улс төр дотооддоо багтахаагаад хөршөөд аваад тэгээ одоо гадаад далаа гатлаад явж байгаа юм байна л гэж харж байгаа шүү дээ. Ер нь тэгээд энэ татах гээд байгаа үндслэл дээр энэ хууль батлуулсангүй Америкийн нэгдсэн улсад одоо хууль батлуулсангүй гэсэн үндэслэл тавьсан байна. Найрамдалт харилцаатаа энэ одоо тусгаар тогтносон улсын хууль тогтоох байгууллагаар элчин сайд хүн яаж одоо хууль батлуулах ёстой вэ? Тэгээ энийг ярина гэдэг нь одоо тэгээ зөв ч юм уу буруу ч юм уу энийг бол ойлгохгүй байгаа шүү. Ер нь тэгээд энэ гадаад харилцааныхаа дэг жаяг энэ одоо хилдэг ярддаг юм уу бас бодох ёстой бах уу? Сошиалор байр сууриа илэрхийлсэн одоо тухайн асуудал яригдчихээн. Бүгдээрээ л нээлттэй болж байгаа дэлхий шүү дээ. Энийг ярих ёстой шүү. Төрүүн дээр алтан үеиг дарга засгийн газараа муулсан элчин сайд байвал олоод Рандын өвшөний минут. Олоод иргэл хэлж чинь. Тэгэд Европт сууж байгаа нэг нөхөр л одоо өдөр болгон засгийн газараа муулсан пост хийгээд л байгаад ах юм биш үү. Тэгээ тэр хүнийг би алтан үеиг дараад олоод өгчээ. Тэгээд энэ хүнийг татуулах асуудлыг ярих юм байгаа үз. Одоо тэгээд энэ 30 мянга гаруй монгол хүн эд коронавитой үед эзэнгүү орхиод ингээд элчин сайдаа татна гэдэг чи одоо найрамдалт харилцааны хувь зөв ч юм уу буруу ч юм уу ард иргэдээ ууцсан шийдвэр мөн ч юм уу биш ч юм уу. Төрөн дээр Ганбат гişүн хэлж байна. Энэ ахトゥ хамаатан саднаа хамаарал бүхий этгээдүүдэд томилулдаг гэд. Энэ зандаа хүүгийн инх болдын дүү Эндранил гис нэг нөхөр одоо гадаад харилцааны яамд 3 сар ажиллаад элчин зөвлөх буюу элчин сайдын дараачийн албан тушаал томилогдчихвол очоод тэнд арх уугаал амтын хүн зодоол бужигнуулаад яваад байгаа юм байгаад байх юм биш сонсогдоод байх юм. Энэ гадаад хэргийн сайд энэ хүнээ татах ажлаа боддгүй юм уу? Энэ мэрэгжлийн байгууллага тусгай энэ байгууллагынхаа энэ хүмүүсийн чанар чансаа томилгооны асуудлыг та нар яаж хараад байна? Тэр энэ элчин сайдыг татах асуудал бол цэвэр улс төрчсөн. За, жамийн хорлогийн зөвхөн гэшүү. Скватер гэшүү байж гараа. За, гадаад хэргийн сайд, баццдаг сайд. За, дандын юм шүний асуултанд хариулъя. За, элчин сайдын яамнаас турууны дээр бас цогтоотрог шүний асуултанд хамт хариулчихъя гэж бодож байна. За, элчин сайдын яамны албаны цахим хаягуудад нэвтрэх нууц үг бол интернетийн компанитай хийсэн гэрээ тухайн компанитай хайрцах эрхийг бол элчин зөвлөх Эндранилад одоо байдгаа. За, элчин сайдын яамны албан цахим шууд алдагдсан тухайн нууцын эрхлэгч 3 дугаар нарийн бичгийн дараа утхан жаргалын гаргасан тайлбар болон нийт дипломат ажилтнуудын зөвлөгөөний тэмдэглэлийг бол хүлээж авсан. За, элчин сайдын одоо мэдээлэл алдсантай холбоотой тайлбарыг бол авсан. За, би одоо гадаад харилцааны сайдын үед ямар ч үсээ яг ийм захидлыг бол утхан баяр сайд бичсэн. Гэхдээ ялгууртаа бол хандаагүй. Бүхэл одоо Монгол иргэдийн хүсэлтийг уламжилж сургуулиуд руу бол захидл бичдэгэ бол тайлбарласан байгаа. За, тэгээ Эндранила гэж элчин зөвлөхийн асуудлыг бид нар бол энэ яамныхаа удирдлагын түвшинд ойрын хугацаанд ярьж шийдвэр гаргана гэж бодож байгаа. За, жамын орлогын зөвхөн шүү. Айл. За, минут товчхон учраас би гол асуудал руугаа л орчихъя гэж бодож байна. Монгол улсын их хурл бол төрийн гадаад дотоод бодлогыг тодорхойлдог байгууллага. Ерөнхийлөгч бол гадаадад Монгол улсыг төлөөлдөг.